болгоно гэдэг бол зүг зүг те. Бид нар ирээдүйн хожигд төлөө одоо санаа тавих хэрэгтэй. За энэ эрүүл аюулгүй хүнсээр хангам, шимтгэлтэй хүнсээр хангана гэж яг юугаа хэлж байна? Бид нар одоо ингээ харахаар зэрэг Монгол улсын нийслэл Улаанбаатар хот жилд 5.5 сая тонн мах хэрэглэдэг юм биш. Тэгээ тэрийг өглөө нь ингээд нүүр сачсан портер дээр өдөр махаачаад явдаг байхгүй. Тэгээ өглөө 5 цагийн үеэс эхлээд энэ одоо захууд дээр нэг махны чэнжүүд нөгөөдгийг чинь нэг эрүүл ахын бус газар нэг 77 бай байга. Эвдээл тэгээл зарж байгаа. Тэгээ энийг эрүүл ахын ямар шаардлага байна гэхээр тэр олон мах сая тонн махыг бид эрүүл үгүй юу гэдэг шалах болцоо боломж байхгүй байхгүй. А яг нэг нүгүү хэлэхэд бол тэндэр чинь Евомик яц хийцэн тарьцсан тийм одоо химийн тариа тарьцсан мах зэн дөө байх. Энэ маань эргээд Монгол хүний эрүүл мэнд тэд нэг сөргөр нөлөөтэй. Хоёрдугаар нь зуны цагт ч наа чи ялаа суулгахгүйгээ дээгүүр юм зацчихдаг. Тэрийг бид нар хэрглэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ мах монголчуудын төрхөө хэрэглээ бол мах гурил шүү дээ. Тэгэхээр яг энэ махны хэрэглээний асуудал дээр, эрүүл хүнсний асуудал дээр энэ хуулийн одоо үйлчлэх хүрээ юу юм? Энийг эрүүл хүнс гэдгийг яаж тайлбарлаж байгаа? Бид нар ховдын тарвас гэдэг мах ярьсан. Тэгээ нэг ховдын тарвас ч ортой болж өрсөн шүү зүйл. Эсвэл энэ барс цах дээр ирж байгаа төмс хүнсийн ногоо яриад байна уу? Энэ 600 төгрөгөөр бол хоол бүтэхгүй шүү дээ. Одоо та бүхэн бүгдийг мэдчихэж байгаа. Энэ 600 төгрөгийн шимтгэлтэй хоол гэж бол хаач байхгүй одоо. Тэгэхээр яаж энэ шимтгэлтэй хоолыг энэ 600 төгрөгөөр хүүхдэд хүргэнэ гэж энэ хуулийн үйлчлэл явуулж байгаа юм. Энийг нэгдүгээр нь асуух гээд байна. Хоёрдугаар нь шалгуулалтаа яаж хийх юм? Одоо түрүү хэлж ийн л да түрээсийг болий гэж байгаа гэж. Тэгэхээр энэ чинь нэг багчууд хүнс өсвөр үеигээ нэг хитэн хүүхдийн цэцэрлэгүүд үдийн цай нийлүүлдэг гэдэг кампанууд хийдэг. Тэдрэг яахын татан болох юм. Эсвэл одоо сонгон шалгуулалтаар авах юм. Эсвэл нээлттэй зарлах юм уу? Эсвэл одоо үндэсний үйлдвэрлэгч нар дээр энэ асуудлаа ярьж шийдэх юм уу? Яг яаж шийдэх гэж байгаа гэдгийг би нэг асуумаар байна. Тэгээ энэ одоо төсөв дээр нийтдээ 34.2 тэрбум төгрөг суух ёстой гэдэг. Нийт ярьж байгаа төс чинь 300 тэрбум болоо өөрчлөлөө шүү дээ. Тэгээ 820 сургуулаас 670 нь хэрэгтэй, нийтдээ 324 мянган сурагчийг хангана гэд байдаг. Гэтэл энэ жилийн шиугаар бол 15-аас 20 сургуульд л одоо хэдэн тоног төхөөрөмж авчигвал авчигнь авч гүч чадахгүй чадахгүй юм ярьж шүү дээ. Тэгээ түрээсээ болчхор наад дээр чи одоо нэг баахан тогооч, тэгээл одоо засварын зардал, урсгал зардал, тоног төхөөрөмж зөндөө юм гарна да. Энийг яаж суулгах юм цааш та? Энэ юмнуудыг би нэг жоохон тодруулж асуухгүй болвол болохгүй нэ. Энэ жил бол яалтчгүй наач нэг хууль гараагүй учраас төсөв дээр мөнгө байхгүй гэж байна шүү дээ. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилт ингээд гараа яваад өгдөг нэг 15 сургуулийн асуудал шийдэгдэв. Цаана нөгөө 1100 тогооч хийж асуудал, оронтооны асуудал, тоног төхөөрөмжийн асуудал, урсгал зардлын асуудал, хоолны заалны асуудал гэд ингээд олон юмнууд байна. Энийг яаж цогцоор нь энэ хуулийг хийхдээ харсан юм бэ гэдгийг би асуух гээд байна л та. Би хариулж өгөөч. За хариулт өгье. Ондромагш хариулах уу? За ондромагш. За энэ хамгийн нэгдүгürt нь бол бас энэ зааланд өхөө яаж одоо өхөө гэдэг дээр бол бас манай гишүүд их санаа зовж байгаа юм. Тэгээд ер нь бол энэ Сүхбаатар дүүргийн 58 дугаар сургууль дээр бол маш олон жилээс бол энэ одоо төсөл хэрэгжиж эхэлсэн байгаа юм. Энэ бол яг л энэ 600 хүүхдтэй түрээсийн бус аргаар хүүхдэд яг шимт хижээлтэй хоол яг өгч байгаа юм. За шимт хижээлтэй хоол дээр бол манайхан бас гишүүд маань нэг санаа зовж асууж байна да юугаа шимт хижээлтэй гэж хэлээд байгаа юм бэ гэд ингээд. А энэ дээр бол одоо илчлэг, калори, а тэгээд өнөөдөр хүүхэд авах ёстой одоо тэр хүнсний ногоог а зөвхөн мах гурлаар бол бас одоо ингэ төсөөлөд ээж бас болохгүй байгаамаа. Хэтэрхий энэ гурилан бүтээгдэхүүн, сахар, за тэгээд бэлэн бүтээгдэхүүнээс болоод өнөөдөр таргалалт, за жингийн илүүдэл а энэ дээр бол одоо 22.2% та байна гэж ингэж гарч байгаа юм. А тэгвэл энэ Сүхбаатар одоо дүүргийн хажуу талд байдаг Чингэлтэй дүүргийн зэрэгэлдээ сургууль дээр нь бол зөвхөн түрээсээр бол энэ хоолыг бол өгдөг. А гэтэл энэ хүүхдийн өсөлтөн дээр бол одоо сүүлийн 4-5 жил судалгаа хийгээд үзэхэд бол одоо наад зах нь өсөлтөн дээр гэхэл одоо хүүхдийн өсөлт бол одоо 2.3 см-ийн одоо тийм өөрчлөлттэй байна гэсэн юм эрдэмтдийн судалгаа гарсан байна. За энэ нийслэлд ингэж өгч болоод байгаа юм чи хөдөө орон нутгад яаж байгаа юм бол хөдөөний одоо Булган аймгийн Дашинчилэн суманд бол одоо бас үлгэр жишээ ингэж энэ 600 төгрөгт түрээсийн бус аргаар шимт хижээлтэй авах ёстой илчлэг, калори, за мөн одоо шимт хүнсний ногоогаа ингэж хэрглэж байгаа
ийм одоо юу нь бол төсөл нь бол одоо бэлэн хэрэгжсэн энэ дашин жилийн суман дээр бол бас байгаамаа. Энэ одоо хөдөө орон нутгийн сум, за Скватер дүүргийн 58 дахь сургууль дээр бол бид нар бол ажлын хэсэг бол удаа дараа очиж бас үзчихээ. За мөн энэ баг бүрэлдэхүүнээр очиж ажилласан тий. А тийм учраас энэ төсөв дээр бол энэ санхүүгийн асуудлыг бол хүндрэлтэй гэж үзсэн. Тэгвэл яг одоо байгаа энэ 600 төгрөгөөрөө боловсролын салбарын одоо нийт сургуулийн 70 орчим хувь нь халуун хоол болон холимог байдлаар бэлэн бүтээгдэхүүнээр үйлчлээд байгаа юм. Тэр маань ингэж үйлчлээд байгаа бид нар олон сургуулиуд дээр дөрөв дөргийн сургуулиуд дээр л очисон. А тэгвэл эхлээд энэ одоо гал тогоотой түрээсээр байгаа юмнуудыгаа үе шаттайгаар эхлүүлээ. Энийг хин нэгэн хүн ярьж одоо бид энэ гишүүд ингэж эхлүүлэхгүй бол энэ маань хойч ирээдүйн үедээ бол энэ асуудал маань хойш нь тавьсаар байгаад эхлэхгүй гэсэн одоо зүйл бач хойшлогд. Нэг мөсн нэг дор ийм их одоо хөрөнгө оруулалтыг бол бид бол тавьж чадахгүй. Тийм учраас ингээд одоо 2019 оны 9 сарын 1-ээс эхлүүлээд айныга мэдээж одоо тэгээд боловсролын шинжилгээ ухааны яам мэрэгжлийн байгууллагууд тэгээд эрдэмтэн судлаачдын багтаагаар бол одоо бас эхлүүлнэ. Ийм л одоо хэлэхээр байна да. БНК болон гүшүүн 1 минут. За ажлын хэсгийнхэн би энэ болвол өдрийн хоол хөтөлбөрийг бол маш сайн дэмжиж байгаа. Наад хуулийн чинь үйлчлэл явахгүй болчихвол гэж би яагаад байна л дээ. Тэгэд ингээд яад энэ хинтийн ташин жилэнгийн скватерын сургуулиуд чинь ингээд 600 төгрөгөөр юм аваад өгөхөр тэнд хүүхдүүд таргалдгүй, тэдний хүүхдүүд илүү өндөр өссөн юм байд юм уу? 600 төгрөг чинь шим тижээлтэй хоол унд авахд хүүхдэд хүрэлцэхгүй шүү дээ гэдэг ахаар 600 төгрөгөөр дашин жилийн хоёр дээр ийм таргалахгүй байна, өсөхгүй байна, өсөд байна гэдэг ийм ярьж болохгүй шүү дээ. А би юу гэсэд энэ хэд эрүүл аюулгүй хүнс гэдэг юмныхаа яаж хангах уу гэдэг механизм надад нэг энэ хууль дээрээсээ хараад өгөөч. Одоо би түр махан дээр жишээ авлаа, би хүнсний ногоон дээр жишээ авлаа тий. Тэгэхээр энийг яаж явуулвал шим тижээлтэй хүнс, витаминлог хүнс гэдгээ юугаар нэрлээд байна? Энэ үндэснийхээ үйлдвэрлэгч нартай ярьсан юм уу? Хүнс үйлдвэрлэгч нартайгаа ярьсан юм уу? Энэ мэрэгжлийн холбооттойгоо ярьсан юм уу? Яаж явуулвал энийг хангах болцоо болов? Аймгийн төвийн жишг гар хангай хүмүүнлэх бас байгаа шүү дээ. За мөн хөрөгл гүшүүн хариулъя. Одоо 600 төгрөгийг энэ хамгийн гүшүүнээ боловсрол соёлын шинжилгээ ухааны яам энэ жил 1200 болгоод өгөөч гэдэг төсвийн төсөлд санал оруулсан байгаа юм. Тэрийн сангийн яам бол зөвшөөрөөгүй, засгийн газар зөвшөөрөөгүй, ингээд 600 төгрөгөөр орж ирж байгаа юм. Яагаад 600 төгрөг хангалтгүй гэдэг нь хүлэн зөвшөөрж байгаа юм? Гэхдээ хамгийн гол нэг хамгийн гүшүүнээ өнөөдөр 600 төгрөгч хоол болж очихгүй байгаа хэвгүй юу? Та 600 төгрөг хангалтгүй байна гэдэг ахад та 600 төгрөг хангалтгүй байна гэдэг шүү дээ. Тэр чинь 600 ч 600 гуйлаа хоол болоод очих нь хангалтгүй, хүлэн зөвшөөрж байна. Гэхдээ 600 ч 150 нь 200 нь хоол болоод 400 түрээсийн зардал, цалин, нийгмийн даатгалын шимтгэл, цахилгааны мөнгө бол явчихдаг байгаа хэвгүй юу? Тэгэхээр л энэ хуулиараа бид нар 600 төгрөгийн тэр чигээр нь нэгдүгээр хоол болгоё. Тэгээд ядаж ихний ээлжинд 600 төгрөгнийхөө хоолыг өгж эхлэе гэж байгаа. Тэгэхгүй бол 600 төгрөг гэж хэлчихэд жинхэндээ хүүхдээ 200-аар хоолдод байгаа байхгүй юу? Тэгэхээр 200-602-ийн хооронд сая ундармаа гишүүний хэлсэн 2.5 см-ийн зөрөө 3 жилийн дотор гарч байгаа байхгүй юу? 3 дугаар ангийн хүүхдүүдийн дунд 2.5 см-ийн зөрөө гэдэг бол том зөрөө шүү. Энэ бол анхаармаар юм байна. А тэр хүнчтийн холбоо хүнсээ яаж нийлүүлэх үү гэдэг асуудлуудыг бол бид нар олон удаа яриад ер нь бол эхний удаадаа сургуулиуд нь орон нутгаасаа бизнес эрхлэгчтээсээ жижиг дунд бизнес эрхлэгчтээсээ орон нутгаасаа хангах нийлүүлэлтээ хийж ах энэ хуульбэрийг сонгож авж байгаа юм. А бусад газруудад бол том газруудад бол жишээ нь Оросын холбооны улс эдэрт бол том хүнсний фабрикууд байгуулчихсан юм байна. Тэгээд 100 сургуулийн дотор нэг хүнсний фабрикта тэр хүнсний фабрик нь 100 сургуульда хоол нийлүүлдэм байна л да. Манайд өнөөдөр ийм болцоо байхгүй байгаа учраас эхний ээлжиндээ орон нутгийн шин сайн одоо органикч гэдэг юм уу шаардлага хангасан хүнсээ худалдаж авах үүрэг хариуцлагын сургуулиудад нь өгье. А шалгалтын нь бол орон нутгийн байгууллага мэрэгжлийн хяналтууд хянаад явж байгаа, эцэг эхүүд нь хянаад явж байгаа ийм юм хиймээр байгаа. За зардал мөнгө их гарна.